Олон өксөлтний үлгийн болсон Ховд аймагта 13 өксөлтөн бий. Тэдний нэг болох казах иргэд тус аймгийн нийт хүн амын 10 гаруй хувийг эзэлдэг юм а. Цөөхөн ч гэсэн жилд ганц тохиох авризын баяраараа өксөлтний ёс уламжлал өв соёлоо хадгалах өвлүүлэхэд анхаарч байна. Ховд аймгийн Ховд буйнт мянгад булган үеийн ч Эрдэнэ бүрэн гэсэн 6 суманд казах иргэд аж төрж байна. Жил бүрийн 3 дугаар сарын 22-ний өдөр казах иргэдэд хүндэтгэл үзүүлэх арга хэмжээг аймаг сумын хэмжээнд зохион байгуулдаг уламжлалтай иргэд баярын хүндэтгэлийн арга хэмжээндээ угсаатны дээл хувцараа гойж ирнэ. Мөн доомбор хөгжмийн айлгыг ихшгэлүүлэн баярладаг ганц энэ өдөрч биш өдөр тутам угсаатны онцлогийг илэрхийлсэн нандуу өв соёлоо үр хойчтой өвлүүлэхэд анхаарах хэрэгтэй гэж ахмдууд хэлж байлаа. Татараа ингэж эхлээд домор хөвгөлмөр хичээлж эхэлсэн байгаа. Одоо хүртэл тоглолдог. Үндэсний хувцсаараа ингэж өдөр тутамдаа баян хэрэглэж чадахгүй ч гэсэн эмэг бүгд зүйл гэх мэт энэ зүйлийг ер нь бол баян хэрэглэдэг. Наврэзийн баярыг тохиолдуулан Ховд аймаг хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгууллаа. Энэ үеэр өдгөө 84 насыг зооглож байгаа Ховд сумын иргэн Хамитиг Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар төрийн үйлчлэгээний гавьяат ажилтнаа цол олгосныг гардуулан өгч баяр хүргэлээ. 44 жыл ажилласан. Тэрдээ 35 жыл бригадын даргаг хийгээд тэр манай бригадын дарга хийж байхдаа тэрбин төсөлсөд систем дон тэрбин төсөлөөр язны төрж байгаа тухай баса аймгийн нэм хорооны хүндэтгэлд тэмдэглээд төгж байсан юм аа. Зах зээл гараад хууль өөрчлөгдөд тэгтэл манай бригадын намааг зүүн хөв аймгийн төвтөөр сонгож ялла. Би тэрийн Ор нутгын удирдлагуудаа артмдээ их барьж явдаг. Салбар салбарт амжилт гарган ажиллаж буй иргэдээс 9 алдарт нь тодруулдаг. Мөн доомбор хөгжмийн болон казак дуухуур, бүжиг наадам, угсаатны хувц авралах тэмцээн уралдааныг тогтмол зохион байгуулдаг уламжлалтай. Одоо үзэгчдийн анхаарлыг олон улсын үйл амьдралын мэдээнд хандуулъя.